сонсох бас унших. Энэ л үед бид төсөөлөл, мөрөөдөл, мэдлэг мэдрэмжийнхээ хязгааргүй гүн рүү очино. Юунд ч үл баригдаж, юуг ч даван гарах тийм л чөлөөд орч. Нүдээр харах мэт нарийн, гараар хүрэх мэт бодит, зүуд мэт солонгорсон олон өнгийн сонголт. Гагцхүү, энэ л би. Юу хүснээ мэдэрч, юу хүснээ мэдэж болох гайхамшигт орн зай. Эмбок, мэдрэмжээр аялаа.